Metro station дээр ирсэн. Wow. Цас Тий, ажиллаг болохоор аяга угааж байна. Тэгээ аягаа Мах нь бүр аймар үнэтэй. Тэгээ нөгөө бидний хийсэн цэвэр нэг ийм болсон дээр. Тэр сайтай хуурай цас. За, өнөөдөр 2 сарын 20 хэдэн ч юм дээ, мэдэхгүй. Hi guys, энэ бол бид хоёрын Япон явсан хамгийн сүүлчийн part бичлэг байх болно. Ойрд уулзсангүй. Тэгээд энэ өглөө болохоор би ганцаараа босоод өглөөний цайгаа уучаад ийм ганцаараа жоохон өглөөний алхалт хийсэн байгаа. Тэгээд бид нар энэ өдөр JICA байгууллага болон ер нь JICA байгууллагаар орсон. Тэгээд Fukui руу явсан байгаа. Их сонирхолтой влог болсон байгаа шүү. За, бид нар Фукуи явах гээд Токио station дээр ирсэн байна. Тэгээд энэ нэлээн том юу вэ? Өртөө гэх юм уу? Тэгээд бид хоёр нөгөө Фукуи хостел хонохдоо салж явж байгаа. Би өөр нэг айл, Оюун өөр айл очиж байгаа. Тэгээд энэ миний авч явж байгаа юмыг хараа, ингээд үүргэвчээ үүрээд. Япон хүмүүс ёстой царайлаг юм. Бид нар одоо ингээд Шинкансен суугаад Фукуи явж байна. Шинкансений чи яг монголоор суман галт тэрэг гэдэг юм байна. 21号線ご注意ください。回送列車が発車いたします。 Шинкансэндээ суусан. Би тэр ээжид нэг гадаад хүн сууж байна. Би тэр хамт сууж байгаа. За, ингээд манай суман галт тэрэг хөдлөө. Тэгээ бид нарт юу бенто өгсөн, энэ ногоон цай, ногоон цайны энэ нэг тайм гоё харагдах юм те, ийм хайсан гэж шин. Эко стро. Стро нь ямар юм? Энэ дахин боловсруулсан юм байх даа. Хуванцар сорвол юм, эко стро. Тэгээ би тэр ээжид ийм Канад хүн явж байгаа. Гэхдээ энэ 32 жил Японд амьдарсан анимын дуу оруулагч гэдэг гэсэн. Тэгээ бид тэр сая танилцсан. Манай анаа сая манай анаа хэр яг миний төрсөн хичээс сонсож байсан шин. Юу лээ? Шинкансенд юм зурна гэж яснаа гэс телефон бүрээ болчлоо. Өчигдөр 10 бид кофе уугаад та нээрээ унтсан уу? Бичлэг хийхээс би ичээд байгаа. Тэгээд гадуур явхаар бас аймар их хүнтэй газруудаар болгоомжтой явах гээд бас бичлэг тэр болгонд хийж чадахгүй байгаа, ямар хөөрхөн юм бэ? За, тэгээд юу хараад юм? Бенто. Вау гэдэг. Ямар том малтай юм бэ? Бид нар одоо нэг Шинкансэндээ суугаад 2 цаг явж байгаа. Тэгээд чихт өжрүүд ах ингээ явж байгаа. Өө, тэнд яа мол юм. Энэ аймар алдартай мол юм шиг тий. Орчиж Фукуид 20 см зузаан цас орсон байгаа гэсэн. Нээрээ л орчиж. Буцаад Монголд ирсэн юм шиг санагдаа явчих. Энэ яагаад ийм динозавр? Эндээс динозавр олж исэн гэсэн үг юм уу? Тийм л юм байна л даа тий. А аймар гоё том ширхэгтэй цас ордог юм шүү нээрээ. Бид нар Фукуид болсон чинь аймар гоё цас орж ийн. Цас нь аймар том том ширхэгтэй ордог юм байна. Энэ гэхдээ харагдахгүй байна л даа. Тэгээ эндээс динозавр олж исэн юм уу? Би тэгээ Google дэж үзье. Тэгээд буухад лавны динозаврын сая station дотор байна. Тэгээд өрцөн дотор тэгээд нөгөө буусан чинь бас юм динозаврын аймар хөшөө шиг юм хийсэн. Тэгээ одоо бид нар дахиад автобусаар явах юм байна. Цасыг хараа. Тэгээд айл руу явж байгаа ах тий. Тий. Хост. За одоо чи ярьж хараалаа зүгээр хараалаа та нар. Ер нь нэлээн хөдөө газар. Тэгээд одоо бид нар хостелд буун, тэгээд тэр хостелдаар бид нар болохоор салж явна. Яагаад тэгэхээр нөгөө нэг бид нар Great experience. Жижигхэн талаас юм дуртай гарсан. Шил биш ээ. Үгүй чам л амарчлах чам. Ее, Далайтай ойрхон газар homestay хийх юм уу? Цасан орч магадгүй хүүхдүүдээ бол. Гэхдээ гоё штэ далайн агаар тий. Yes. Oh my God. За 6 дугаар баг Номин Со Мишель сум дээр хүн байна уу? Байна. За 6 дугаар 7 дугаар баг зүүн билэг багаа Тэнгис орно баг. А 7 дугаар 7 дугаар. Тэгээд олон хүнд яг ийм Япон айлд амьдарч үзэх ийм боломж гарахгүй байх гэж бодож байна. Тэгээд энэ бол маш ховор бөгөөд бас Бид нар хостелийнхаа ээжтэй уулзсан. Манайх зөвхөн ээж лээ. Нөгөө зарим айлуудад аав ээж байсан. Манайх аав байна уу? Тэгэхээр зүгээр зүгээр. Тэгээ одоо гадаа хүйтэн байна л гэдэг юм. Гэхдээ энэ бол бид нарт бас нэг хүйтэн санагдахгүй юм ч гэж. Тэгээ удаан байхаар яг яах юм аа. Тэгээ машинаар явъя гэдгсэн. Жоохон ээжтэй дасаж байгаад ээж хост ээжийгээ харуулъя за юу. Ингээ энэ манай гэрийн машин яа. Туалет. А тийм байна. Сайн сайн. Бид нар одоо гэлүүгээ 많이 밑으로 팔아요. ちょっと待って За, манай гэр одоо. За, одоо энэ доошоо яваад Тэгээ энийг хар даа. Йой. Гэтэ аймар гоё байна. I'm so happy. 英語も習うの？英語は近いからね。めっちゃ大変じゃん。 Ямар гоё будаа будаа вэ. Үгүй ч юм уу. Энэ чи одоо юу вэ? Будаа хийгээ бараг болгоцсон юм шүү. За. Тэгээ болно доо. Бид нар そっか、ここか。室町とか青は北だから。でももうあれバイカル湖とか近いよね。うん。大きいね、モンゴルはね。が多い。はい、そうですよ。日本もです。キリスト教。で、チョグちゃん。お米もその金。を使って発酵させたものを味噌。味噌。すごいです。で、これみんな作るんだけど、これが8ヶ月とか7ヶ月ぐらい経つと、さっきのあの黒いお味噌になる。大豆とお塩と麹。菌、良い菌と悪い菌があって、良い菌を入れると。 За, бид нар хоолоо идэж дуусаад баахан юм ярьж ирж байгаад Тий, ажил болохоор аяга угааж байна. Тэгээ аягаа Өөрийн хүсэлтээр. Сая ширийг ярьчхаад ирж байгаа. 夜どうなってんの？ Асуусан шүү дээ. За, бид нар сая пам пам гэсээр байгаад одоо цаг 1 цаг болж байна. 1 цаг болж байна. Тэгээд одоо ороо бид нар өөртөө засаад нүүрээ угаацсан. Тэгээ Фукуид ер нь аймар хүйтэн юм аа. Бид нар яг ийм уламжлалт Япон айлд хонж байгаа. Яг ийм цаасан хаалгатай. Тэгээ ингээд энэ хоймор юм шиг байгаа. Тэгээд яг ийм цаасан гэрэлтэй. Тэгээ энд ганц л ийм бар шиг юмтай заяа. Энэ ингээд аймар сулах юм бэл. Тэгээд ингээд хоёр өрөө шиг юмтай. Нэг том өрөөнд дотор хоёр өрөө шиг юмтай. Тэгээд энэ хаалгаар хаагаад тэгээд энэ ширээн дээр бид нар сая энэ олдгийг дэвсээд ингээд суудаг штэ. Ой, яана. Би ингээд сууж байгаа сая хоолоо идсэн. Хоолоо идсэн, тэгээд энэ дотроос цай уусан. Энэ миний цай уусан яг. Ногоон цай нь айгүй гоё амттай. Тэгээ одоо бүгдээрээ цайгаа ууя. Үгүй, ороо засна. Хамт ороо засъя. Тэр гоо зөндөгтэй болтосог. Өчигдрийнхөө хоолыг халааж идээ иджээ. Нөгөө Халаац идээ тий. Будаа хийсэн юм шиг өчигдөр. Тэгээ нэг юу гэсэн юм бэ шүү. Юу гэсэн? 洗う雨降って血固まる。 Бид нар одоо нөгөө ханз бичиг энэ шиг юм хийх гэж юм. Тэгээ ингэж бас өрөөгөө дулаацуулдаг юм байна. Монгол пишин шиг. Гэтэ керосиноор ингээд хийгээд тэнд керосин. Керосин хийж байгаа ингээ энэ ингээ халд юм байна. Тэгээд この机をこっちに。あの肉をまた衣をつける方が早いわ。楽やわ。 Тэгээд энэ тэнцээ ингээд сууж байгаад юмаа зурах юм шиг байна. За, ингээд нөгөө жижигхэн сандал дээрээ битүү сонин ингээд дэвсээд тэгээ энэ нөгөө юм бичдэг ийм эсхий шиг юм. Тэрэн дээр одоо бичих юм байна. Гэртээ тэгээ зөндөө олон мангатай юм байна. Энэ мангануудыг харахад манга уншдаг хүнд бол бараг бүх манга байгаа юм шүү. I know you. I know you. こうして文字を書くっていう文化も残されつつ、これすずりって言って、ここに液を入れます。で、こう毛先を整えて耳からこういう順番で4文字書きます。で、3文字の時とか漢字で4つ書く時もあって、まあ、好きな字っていうか、お題によってちょっと書き方が変わります。で、今ちょっとサンプルでひらがなであいさつっていうのを書きます。で、だいたい習字のタイトルっていうのは止めとか払いとか、例えばこっちか、どうぞこっち。で、この文字の書き方っていうのは今おばあちゃんが来っと教えに来てくれるかもしれないし、まあ、ちょっと今日は体験だけなんで楽しむだけでいいと思います。つけすぎですね。すいません。まあ今日はみんな文字を書くことを楽しんでみてください。はい。За Сувдаа эгч. Энэ чинь эндээс аймар гоё яриад шин. Эндээс юу? Нөгөө цаас чинь бас саж байхад цаас сатай болохоор бичиг чинь бүр аймар гоё яриад шин. Бид нар саяжингаа ийм их намайг хийгээд すごい整った。 хийгээд あ、モンゴル語で。モンゴル、まあロシア語。形とかちょっと違う。あでも、こでもこうやって食べること。う回して押し付けて回してくれれば、ここに大根おろしが溜まっていくので。ということで。 いただきます。Өнөөдөр бид нар якисоба идэж байна. Үгүй дээрээ юм болов уу? Аагүй шээ яки биш, зүгээр соба. Зүгээр соба юм биш. Ээж аавсаа якисоба гэж явуулсан юм шин. Араас ярих хаа манай Би өөрөө яг аяг гэж нэг хорооны дизайнтай аяга. Нэг хороогоороо барих зориулсан дизайнтай аяга. За одоо би та нарт Япон сүү ууж үзлээ. Энэ гэхдээ зүгээр сүү биш, кофений сүү байхаа. Аймар гоё. Нөгөө whipping cream биш, heavy, за тийм ээ, тийм шиг. Би нэг хараа ээжтэйгээ яасан адилхан гэсэн хардаг байхгүй юу? Зүгээр өөрөөгөө нөгөө нэг юу гэдэг билээ тэр чинь юм ногоон мохооны чихтэй юм чи юу гэдэг билээ? Юу гэдэг лээ? Юу юм? Эможи үгүй. Юу фильтр. Аа тийм, фильтр. Монгол Эможи? Монгол үг юм шиг л дээ. Фильтр. Тийм. Та тэр кино үзэж байгаагүй юу? Гадаа гарах уу? Япон кино. Харин. Нэг юм сохор эмэгтэй. Тэгээ нэг тамирчин эмэгтэй. 木が生きてちなみに今日一年で一番寒いっていう。 Цас орж ийн. Бид нар дэлгүүр явах гээд тэгсэн чинь ингээд өөрсдөө дэлгүүр явахдаа ингээд сагсаа аваа явд юм биш. Энэ ханз нь юу гэж юм? Бас хүйтэн биш үү? 寒い。猫ちゃん。 Нохой юм шиг ургачих. あのモンゴルにもある。あ、そうなんだ。 Фүкүигийн Исагийн дэлгүүр байна. Ороод ирсэн тэгсэн чинь бас хөөрхөн. Би энэ хавьд ийм дэлгүүр байдаг гэж мэдэж бодог байхгүй юу. Зүгээр л Бас сонин юм. Тэр нөгөө Япон айлдаа цэвэр хийж өгөх гэж сая дэлгүүр яваад мах авахуулаад тэгээд гурил литр авахуулаад. Аа? Мах нь бүр аймар үнэтэй. Аймар үнэтэй. Зураг болсон чинь хоёр төрлийн гурил агаад нэг нь темпура хийдэг, удон гоймон хийдэг гурил яаж тараад одоохон нөгөөх нь талх хийдэг гурил энүүгээр л хийх байсан юм байна. Тэгсэн чинь энийг гаргаж өгөөд сүйвэнгийн гурил, энэ мочины гурил хийчих шиг боллоо. Гэтэ хийгээл үзье. Үгүй шүү дээ. Манайхан цэвэнгийн төмсийг ингэж хийдэг тийм манайхан. Энэ мах заа юу манайхан 600 хэдийн ингэж билүү 500 хэдийн. 548. 548. Энэ жижиглээд их болгоцсон байгаа царай ингээ одоо аймар үнэтэй байдаг нас. Бүр 20 граммаар их нь 800 хэдийн yen байсан. Тэгээ энэ одоо цэвэн дараа нь болохоор нь харъя бүгдээрээ. Тэгээ бас би сая гараад зөндөө их юм авсан. Тэрийгээ та нарт харуулъя. まっすぐな方がいいです。 Үгүй хамаагүй одоо энэ чинь Чи өөрөө нөгөө шиг яриад зогссон байх юм. Өмнөд бас А юу л トータル40です。 Зүг зүгээс хүмүүс хошоо шүрүүлээ. Аа ингэ юм уу? Энэ энийг тослох гээд ингээ хуйлах. Тэгээ тоохоо. Нэг яах юм ингээ нухах юм. За энэ тийч яриа тэгдэг. Үгүй хамаагүй одоо энэ чинь Сервис сервис сум дээр нэг өндөр маш ярих. Одоо нөгөө бидний хийсэн цэвэр нэг ийм болсон. Тэгээд Японд гурил нь жоохон асуудалтай тийм ээ. Гурилаа сайн мэдэж авахгүй бол このレールを着たことがあるんですよ。ああ、そうなんですか。すごく着心地がよくて。 Hi guys! Welcome back to my channel. And today is the last day of our staying at Japanese household, traditional household. За би монголоор ярьдаг. Чи ер нь англиар ярьдаг юм уу? Yes. I said my English is better than my Japanese. はい、そうなんですね。はい、そうです。За хостелээс гарч ирэх гэж уйлаа. Бөөн уйлаа майлаа болж иж тэгээд дээрээ. Энэ үед би 2 өдөр хөдөө байгаад яаж байхад нь ханид төрөөд маш ийм сонин инээдтэй царайтай байгаа шүү. Цасаа яриарай. Snowman. Энэ хартаа зөндөө их цас. Цасаа яриарай энэ яадаг юм? Аа, Хуурай. цас бол юм нэвтэршил сайтай хуурай цас. Гар ирсэн нь орохгүй. Тийм. Цас бүр аймар гоё ороод дээрээс ингээд унаж ирээл. Тэр хараа. Гээл хаялаа. Фукуигээс Токио явах чинь. Ай тикет харуулаа. За өнөөдөр 2 сарын 20 хэдэн цэмдээ мэдэхгүй юутай ч бидний аяллын 6 дахь өдөр, тэгээд маргааш бид нар Монгол руу буцна. Монгол руу буцна. Өчигдөр Фукуи Токиод орой ирсэн. Тэгээд л гарч амжаагүй. Тэгээ одоо өнөөдөр бид нар болохоор Мирай гээд шинжлэх ухааны музей орох гэж байна. Үгүй ороод ирсэн байна. Ороод ирсэн, тэгээд явж байна. Ийм халуун юм бас энэ нөгөө пудингийн халуун уух юм. Тэр бас нөгөө эзэн хааны төрсөн өдөр гэсэн. Тий. Гэхдээ өчигдөр Google-ээс хайсан чинь өчигдөр гэж гарч ирсэн. Тэгээ өнөөдөр бүх нийтээр амарна гэж. Хойлоо хамаагүй. Нөгөө ингээд нөгөө саяны лаазтай ингээ орох гэсэн чинь ийм лааз барьж орж болохгүй гэд. Тэгэхээр нөх хогийн лав хаана байгаа юм бол гэсэн чинь би авчий гэснээр бид хоёрын бид хоёулангийнх нь лаазыг авсан. Йоо. Оо, энийг хараа. Ямар хөөрхөн юм. Гатлах юм байна шүү дээ. За. Яа. Яа, юуна юу хийгээд байна? За, this was total scam. Энэ scam. Үүнд итгэж болохгүй бид тэр энэ бараг 500 yen үрсэн. Хөдөлгөөч. За, энэ хүрээд бичлэг маань дуусч байна. Дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай.